Улсын хурлын дэд дарга ирэх юм биш үү дээ. Улсын хурлын гишүүн Дотгсүрэн Бат Төмөр Батнасан Мөнхбаатар нар улсын хурлын болон хууль тогтоомжийн тухай хуулийн дагуу төрийн аудитын талаар төрөөс баримтлах бодлого батлах тухай улсын хурлын дотоодын төслийг боловсруулан улсын хурлд өргөн барьсан билээ. Монгол улсын хурлын 2016 оны 19 дугаар тогтоолоор баталсан Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030-д доктортой хөгжлийн үзэл баримтлалыг амжилттай хэрэгжүүлэх нэг үндсэн нөхцөл нь доктортой засаглан мөнгө заасан билээ. Дээрх үзэл баримтлал болон Монгол улсад хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм бий болгох үндсэн хуулийн эрхэм зорилгын хүрээнд төрийн аудитын байгууллагын идэвх оролцоог нэмэгдүүлэх замаар сайн засаглалыг дэмжиж зөвлөн туслах үйл ажиллагааг төрөвлөх чиглэл болгон төрийн аудитыг хөгжүүлэх зорилгоор төрийн аудитын талаар төрөөс баримтлах бодлогыг боловсруулсан болно. Төрийн аудитын тухай хууль 2003 онд батлагдсан төрийн аудитын эрх зүйн орчин тодорхой хэмжээгээр бүрдсэнж салбарын хөгжлийг тодорхойлох төрийн бодлого батлагдаагүй байгаа нь сайн засаглалыг дэмжих төрийн бодлогын хэрэгжилтэнд төрийн аудитын оролцоо тодорхойгүй үйл ажиллагааны нийгмил байдал хангахгүй байхад нөлөөлж байна. Төрийн аудитын байгууллагын чадварыг сайжруулж олон улсын аудитын чиг хандлагт нийцүүлэх авилах хүн суртлаас ангид ардчилсан төрийн тогтолцоог төлөвшүүлэхэд төрийн аудитын оролцоог нэмэгдүүлэх иргэд төрийн үйл ажиллагаа хянах хэрхэн идэлх нөхцөлийг хангах үүднээс иргэдийг идэвхжүүлэх төр засгийн шийдвэрт нөлөөлөн оролцож төрийн үйл ажиллагааг хяндаг идэвхтэй ардчилсан оролцооны соёлыг нэвтрүүлж хэвшүүлэх шаардлагатай байна. Төрийн аудитын талаар төрөөс баримтлах бодлогыг тодорхойлж хэрэгжүүлснээр харилцагч талуудын хамтын ажиллагааг өргөжүүлж иргэдийн оролцоо хангах чанарын хяналтын тогтолцоог бэхжүүлж зөвлөн туслах замаар сайн засаглалыг дэмжсэн олон улсын жишгт нийцсэн нийгмийн эдийн засгийн бүхэл салбарыг хамарсан чанартай өргөжтэй аудитыг гүйцэтгэх нөхцөл боломж бүрдэх болно. Улс орны доктортой хөгжил төрийн аудитын гүйцэтгэх үүрэг нэмэгдэж байгаа өнөөгийн нөхцөл төрийн аудитын нийгэмд оруулах үн цэнэ ба өгөөж улс орны хөгжилд үзүүлэх бодит нөлөө аудитын олон улсын хөгжлийн чиг хандлагыг харгалзан үзэж иргэдийн оролцоо хангасан төрийн байгууллагуудын үйл ажиллагааг зөвлөн нэмжих замаар төсвийн хөрөнгийн ашиглах зарцуулалтанд тавих хяналтыг хүчтэй болгож сайн засаглалыг бэхжүүлэхэд төрийн аудитын оролцоо хангана. Төрийн аудитын талаар төрөөс баримтлах бодлогыг баталснаар төрийн аудитын цаашдын хөгжлийн чанга хандлага тодорхой болж бусад хувийн хэвшлийн аудитын байгууллагуудтай хамтын ажиллагааг сайжруулж аудитэд иргэдийн оролцоог нэмэгдүүлж хяналттай хариуцлагатай аудитын тогтолцоог бий болгож төрийн аудитын хөгжлийг олон улсын чиг хандлагт нийцүүлж төрийн аудитын байгууллагын хууль эрх зүйн орчин боловсронгүй болж хараат бус байдал бэхжинэ гэж энэхүү тогтоолын төслийг танилцуулж байна. Хэлцэн шийдвэрлэгч хөөсөө анхаарал тавьсан байдлаа.